За сайн байцгаана сонсогчдоо Future Japan Япон төвийн подкастын маань Япон хөтөч булангийн маань дараагийн дугаар хэлэхэд бэлэн боллоо. За 50 дахь дугаараараа бид хоёр Японы сайн талуудын талаар ярих болно. За тэгээд Япон хөтөч булан гэж хэлснийг маань анзаарсан баг. Тэгээд манай сувгийн плейлист руу орох юм бол 2-3 плейлист байгаа. Тэгээд одоо энэ визтэй холбоотой ч юм уу Японы талаар зүйлүүдээ бид хоёр Япон хөтөч подкаст гэсэн плейлистэд хийдэг байгаа. Тэгээд энэ удаагийн 50 дахь дугаар маань хамгийн ихний дугаараа 3 жилийн өмнө орсон бичсэн байна тий. Тэгээд тийм үлээ. 3 жил болсон мөлий. Тийм тэгээд 51 дахь дугаараасаа эхлээд шинэ булан эхлэхээр төлөвлөсөн байгаа. Яа тэгээд өнөөдрийнхөө дугаарт орох уу да. За тэгээ. За сүүлийн түрүүчийн 49 дугаар дугаар дээр Японы сул талуудын талаар ярьсан байгаа. Тэгээд одоо за жоохон Японыгоо жоохон магтъя гэдэг аахгүй. Харин Яг тэгээд сайн талуудыг нь ярих гэсэн чинь зөндөө хэм бэлээ. Айгүй их гарч ирээд. Тий. Эсрэгээрээ сул талыг ингээ ярих гэсэн чинь бас амар гарч ирэхгүй энэ төр байгаа гэсэн шүү дээ, тий. Тийм. Би бас бэлчж байгаад бүр араасаа гарч ирээл тэгэл бүрстэй нэрээ сэтгэл хөдлөөд хальтай. Тийм. Тэглээ. Тийм гоё газар амьдарч байгаа юм биш үү уулна гэдэг. Харин тийм. Нулимс гарах төглөө хөлөө. За хоёлаа энэ удаадаас хүн болон нийгэм гээд хоёр хуваагаад ярих уу? Тэгээ те. Япон хүмүүсийн яг сайн тал, яг хүмүүсийн сайн тал болон нийгмийн сайн тал таалагддаг, битээр таалагддаг тал те. Бас өмнөхтөөгөө ижилхэн битээр өөрсдийнхөө юу бичсэнийг юу ярих гэж байгааг мэдэхгүй байгаа. Гэхдээ ер нь л дандаа битээр дугаар болгон дээрээ нөгөө ингэж за ийм яри гэж сэдвэл шийддэг өөр нэг одоо юу ярихаа битээр ерөөсөө шийддэг байгаа. Сэргээрээ ингээд өмнө ярьчих юм бол яг подкаст дээрээ жоохон сонирхолтой болчих магадгүй яг нөгөө хүнийхээ яг юу ярих гэж байгаа мэдэж байгаа тийм ямар ч тийм тавилтгүй яриа байдаг битээр. За эхлээд Япон хүн дээр за би эхэлчихв. Дуртай талууд нь юу гэдэг вэ гэхлээр нэг нэгнийхээ одоо хэл хязгаарыг одоо хувийн орон зайг нь аягүй сайн олгодог. Тэгээд юу л тэр хэл хязгаарлалыг нь давдаггүй гэх юм уу? Тэр нь амар тийм амар байдаг ингээд одоо юу гэх юм тэгэж амар хүний хэрэгт ингээ хушуугаа дүрээд байхгүй ч гэдэг юм уу? Хүүний хэрэглүүд тэгэж амар ороод идэггүй. Одоо жишээлбэл ингээд ажил дээрээ одоо явах боломжгүй болоод ч тэр юм уу те би ингээд тавгуурсан үедээ болохоор тэгэж амар ингээд нарийн уучраа хэлэхгүй байсан ч ингээд болдог гэх юм уу. Жишээлбэл тий одоо өнөөдөр ингээд очиж чадахгүй уучлаарай. Би жоохон тааруу байна гэл тэгээ болоо. Тэгэнгүүт нөө ажил олгогч нь ч гэсэндээ тий тийм үү за ойлголоо. Бие сан бодорой гэл тэгээд болцдог. Тэрнээс биш одоо юу гэх юм яг яасын гэдэг ч юм уу тий юу ч өвлөд байгаа юм ч гэдэг юм уу. Тиймэрхүү амар хувийн хэрэглүүрээс ордоггүй. Тэгээ тэр нь бас амар санагддаг. Яг үнэ. Хэл хязгаарыг амар авдаггүй. Тэгээд хувийн орон зайг айгуу сайн үлдээж өгдөг гэх юм уу? Яг үнэ. Тийм санал нэг байна. Би бол тийм би тэгж бичээгүй байсан юм байна. Саяны л нэг тэгтээ яг бүр 100% санал нэг байна. За миний бичсэн эхний зөвлөд болохоор жоохон төстэй юмнууд байгаа болохоор жоохон нийлүүлээд ярьчих тий. Баталгаатай, найдвартай, худлаа хэлэхгүй гэж бичсэн байна. Би наач бичсэн. Бичсэн аа. Би болохоор үнэн чодрог, сайн хүмүүжлэлтэй хэлсэн амандаа хүрдэг гэж бичсэн байна. Окей, төстэй тий. Тийм тэгээ баталгаатай, найдвартай гэхээр ерөөсөө заа гэж хэлсэн бол за. Ерөөсөө огт тэр одоо үг нь өөрчлөгдөх ч юм уу мэдээж одоо уулзах амлалт тавьсан байж байгаа амжихгүй бол амжихгүй гэдгээ яг урьдчилж хэлнэ бүр ингээд тэрийгэ өмнөх өдөр нь эднэр биш бүр өөрийнхөө тэр амжихгүй болсон аль эрт тэр одоо хугацаанд эрт хэлнэ. Тэгэхээр тэр хүн одоо дараагийн юмаа төлөвлөхөд ч юм уу маш хэрэгтэй байдаг. Тэгэхээр ерөөсөө энэ хүн заа гэж хэлсэн бол за яаж хол ийж хөл нөгөөтг чинь тэгж хэлсэн үнэн болов гэсэн одоо санаа зовлт бүр огт байхгүй. Энэ хүн окей гэж хэлсэн бол 100% окей юм байна л гэж баг боддог. Тэгээд ийм худлаа хэлжтэй одоо тэгтээ одоо юу гэдгийг сайнаар худлаа хэлэх юм мэдээж байдаг л ахалтай хүн л юм чинь тэгтээ нэг ийм хоёрын оронд ингээл юм дээр худлаа хэлээл тэгээд ингээд ахгүй тийм үнэнч тийм байдаг. Би бас амар санал нийлж байна. Яг ингээд тийм тэр нас тэгээд амар харьцаад амар амар байдаг. Ингээ яг хэлсэн бол хэлсэндээ тий. Тэгээд тэгээд дээрэс нь амар Японууд ер нь тэр аяараа айгүй хүмүүжил сайтай юм шиг санагдсан. Яг үнэ.
Тийм ингээд багасаа одоо яг тийм хэлсэн бол хэлсэндээ байдаг ч гэдэг юм уу те. Тэгээд миний болохоор дараагийн бицэм нь болохоор нэг хүмүүжлэлтэй гэдэг дээр орж байгаа юм л да. Нэг нэгэндээ төвөгүүддэггүй. Тийм майнер сайтай гэдгсэн байна. Энэ болохоор одоо саяны яг нэг би биенийхээ нэг хувийн хэрэгт оролцолтой тэгвэл тийм тэрнтэй ч гэсэндээ давтцал байгаа. Ерөнхийдөө ингээд ерөөсөө одоо хурцууд хоорондоо ч гэсэн бие биедээ амар одоо юу гэндээ санаа тавьдаг гэх юм уу? Жишээлбэл одоо орой 10 цагаас хойш бол бүгд ерөнхийдөө ямар ч дуу чимээ гаргахгүй хичээгээд угаалгын машин дээр ажилуулдаггүй ч гэдэг юм уу те дуу гарах юмнуудаа телевизэрээ одоо арай багасгадаг ч гэдэг юм уу? Тиймэрхүү байдлаар тийм ингээд нэг нэгэндээ төвөгүүддэггүй тэр нь болохоор бас нэг бодлын амар санагддаг. Ерөнхийдөө амар тийм ёс журам те дихтэй гэх юм уу? Одоо тэр хүмүүжлэлтэй гэдэг нь болохоор баг тэгэл цэцэрлэгээс нь баг заагаад өгчдөг тэр багын хүмүүжил нь их байгаад үлдээдэх шиг байгаа юм тий. Тэгээд тэрнтэй одоо холбогдох юм нь миний дараагийн хэлэх байгаа юм болохоор хүний тусыг мэддэг, тэгээд талархлаа илэрхийлдэг, уучлал гуйж чаддаг гэж бичсэн байна. Тэгэхээр хүнийг одоо гомдоочлаа эвгүй өгөөрөө хүн л юм чин сэтгэл хөдлөлөөрөө ямар нэг юм болон тэгэнгүүт би сая нэг жоохон тэгэлчлээ, эвгүй сэтгэл төрүүлсэн бол уучлаарайч гэдэг юм уу, тэрийгээ заавал ингэж үгээр илэрхийлдэг. Манай Монголд бол нэг тийм жоохон уучлаарай баярлагийн соёл жоохон байгаа. Гэхдээ үгийг нь ашиг за ойлгож байгаа илхүүдээ гэд ингээ ботцдаг ч юм уу. Манай Монголд болохоор жоохон тийм дотроо л ингээ шаналаад бодоод ингээ үгээр илэрхийлэхтэй амар муу. Ингээд дотроо тэгээд дээрэс нь тэр уучлаарай баярлаа гэдэг үгний ингээд тэр тавих шалгуур нь тэрхийн өндөр юм шиг санагддаг Монголд ингээд үнэхээр бүр ингээд амар одоо бүр ингээд амар одоо юу гэмдэ тийм левел одоо 5 дээр очиж ижил ингээд тэр үгийг ингээд хэлэх ёстой ч гэдэг юм уу те зүгээр одоо жишээлбэл одоо нөө жижигхэн юм дээр бол нэг хэллээ тэрийг шаардлага байхгүй угаасаа ингээд гайгүй ойлголцсон гэж боддог те тэр нас жоохон соёлын ялгаа байгаад байгаа шүү те тий эсрэгээрээ нөгөө уучлаарай гэж хэлэхгүй болохоор нөгөө хүмүүс чинь нэг жоохон дурамцхан байгаад идэг. Уучлаарай гэд ямар ч одоо буруу юм хийсэн байсан уучлаарай гэд хэлчих юм бол эсрэгээрээ бас тэгээд мартчихдаг, тайвширчдаг. Тийм тэгээд заавал нөгөө талархлаа бас заавал илэрхийлдэг. Жишээлбэл нэг жижигхэн ч гэсэн юм авах юм бол заавал зөрүүлж юм өгдөг ч юм уу. бичдэг ч юм уу тий баярлалаа ч юм уу тийм тэгээд одоо жишээлбэл нэг өдөр ингээд хамтдаа одоо за хоолнд орлоо одоо хоолыг дайллаа тий тэгэх юм бол тухайн үедээ мэдээж баярлалаа гэд хэлээс тэнгүүт нь маргааш нь дахиад өчиг дээр баярлалаа ч юм уу тий тэгэж хэлдэг тий тэр нь бас юу гэдэг тий Миний тусыг хэлсэн. Тийм сандаг. Одоо нөгөө талархлаа илэрхийлээ билег эднэр явуулдаг ч юм уу тийм юм их байдаг. Одоо тэгэл жишээлбэл би одоо Монголд байхдаа ингээ заримдаа Япон хүмүүст ингээ орчуулга хийдэг байсан байхгүй. Тэгэхээр чинь ингээл ажил би цалингаа аваад тухайн үед ингээд хийж байгаа шүү дээ. Тэгэнгүүт дараа нь ингээд тухайн үед Монголд очиход та нэрээ үнэхээр тус болсон тий бидний ажил одоо Монгол руу аялахад одоо юу ч мэдэхгүй байхад та тус алсан бид нэр тус алсан ч юм уу ингээд амар их дараа нь ингээд талархал илэрхийлдэг гэсэн тэр чинь би зүгээр л ажиллаа хийж байгаа гэж бодохоор тэгэхээр тийм юмыг одоо аюух тусыг хүний тусыг их боддог. Яг зөв. Наваа нэрээ юу ажилласан шүү дээ. Японд Монголд бас нөгөө Япон хэлний гайд хийжсэн чинь яа нөө Япогч яриад байдаг шүү дээ. Тэр их чинь нөгөө нэг наваг тэр Монголд гайд хийж хахад ирсэн хүн баггүй юу. Тэгээд би болохоор нэг 2 хоногт нь л гайд хийсэн баг. Тэгээд тэгсэн чинь амар хөрхөн миний хаягийг авангуудлаа Японд оцсныхаа дараа надлуу амар хөрхөн бэлэг явуулаад Японоос тэнгүүтлээ намайг дараа нь Японд ирсэн гэдгийг сонсонгуудлаа бүр баахан газраар дагуулж явж мааваа. Тэгээд одоо хүртэл бүр амар юу байдаг. Дотн харилцаатай байдаг. Амар хөөрхөн. Тийм тэр тийм ерөөсөө нэг юу гэдэг за чи ингээд одоо юу гин хийх ёстой ч гэдэг юм уу тийм хандлагаар биш амар гоё тийм яг тийм айгуу гоё тийм нэг nice харилцаа үүсгэж чаддаг гэх юм уу тийм миний ч ихсэн Монголд анх уулзж исэн одоо танилцж исэн Япон хүмүүсээс одоо хүртэл холбоотой баг ингээд миний 19-20 насыг мэднэ гэхээр бүр ингээд бараг 16 хэдэн жилийн насаа баригдчихлаа. Тийм бид одоо хүртэл ингээ холбоотой хүмүүс зөндөө байдаг. Тэгэл саяхан бас уулзаал тухайн үед ингээл
би тэдэн настай байсан те чи тэдэн настай байсан те одоо тэгсэн чи юм болцсон мэн гэл бүр ингээл яриад тэгж яхад одоо баг миний тухайн үед уулзчихсан Монгол би баг танилуудтайгаа баг холбоотой хүмүүс ойрын найзаас бос нь бол холбоотой хүмүүс ингээд баг ховор ингээд холбоо тасарсан байдаг. Тэр тэгтээ надаас бас болж байгаа ахaltaах угаасаа харилцаа хоёр талаас учраас тийм. Тэгэхээр тийм гоё юм удаан хугацааны тийм ихтэй харилцааг гоё үүсгэж чаддаг. Яг зөв. Тэр харилцаа нь ингээд хэд ингээд дотгошоо хувийн амьдрал руу ороод ахгүй. Тэнгүүтээ хэд бас амар тийм хүүтэн одоо тийм биш те. Тэнгүүдээ нэг жилдээ 1-2 удаа ч юм уулздаг. Ингээд ямар нэгэн баяр маяр одоо Японы нэг цагаан сар шинэ жил мэндэлэр нэг бибигдээ нэг бол шуудангаар ингээд илгээмж одоо юу гэмдэ мэндчлэгээ явуулдаг. Альсвал ингээд одоо сүүлийн үед лайн майнаар явуулдаг болсон. Тэгэнгүүт тэр мэндчлэгээ энтрээ ингээд хүрэгчдэг те. Ерөөсөө ингээд амар тийм кул харилцааг ингээд амар удаан барьж чаддаг амар сайн. Тэрийг ингээд авч явах гэж амар хэцүү шттэ те. Тийм. Нөгөө хосоку нагаку гэж ярьдаг шүү дээ. Одоо нөгөө. За, миний хүн дээр ерөнхийдөө ингээд бараг дууссан байна. Чамд хүн дээр хүнийг бодож чаддаг гэд бичсэн байна. Тэрийг түрүү хоёлаа ярьсан тийм. Тэгээд хувиа хичээсэн ашигч зам байхгүй гэж бичсэн байна. Яг зөв, яг зөв. Зөвхөн одоо өөрийгөө бодоод тий өөрийгөө бодоод тэхгүй за би ингэчүүл одоо нэг юм ашиг надад ашигтай энэ хүнийг ингээд ашиглчих гэсэн зан ерөөсөө байхгүй. Ер нь бодоодсэн чинь одоо нөгөө хүнийг ашиглах гал эднэргээл монголчууд бид нар хоорондоо ингээд ярьдаг штеп энэ ингээд амар ашигч эднэр гэсэн Японд бараг тийм ойлголт бараг байд юм уу? Япон үг бараг тийм үг байд юм уу? Тэгэхээр тийм ойлголт ерөөсөй байхгүй юм шиг өнөөдөр яг бодож сууж агаад яг гарч яасан. Тэгээд хөдөлмөрч спортлог гэж бичсэн байна. Тэгээд наач яг зөв шүү. Тийштэй одоо тэгэл бидүүлэг энэ уул муул нь алхаж байгаа те дандаа ингээл ийм настай хүмүүс энэ амар спортлог ууланд баг бид нарыг баг зүгээр юу хажуугаар дайрч өнгөрүүл юу төрүүл залхаал явдаг те амар мундаг. Тий айгуу сайн одоо нөгөө юутай хөлийн ийм одоо нөгөө өвдөг хөл тийм юу хөгжил айгуу сайтай юм шиг санагддаг. Тийм манайхан монголчууд нэг жоохон биеийн тамир энэ төр юундаа жоохон мууж юм уу. Тэр бас нөгөө бид нэр бүдэрч унаал яваад идэг тий. Монгол юу лээ нөгөө тийм одоо сургалт юм штэ тий. Тийм сургалтанд яг амар бүгд ингээд жигд 10 жил төгслөө хамрагддаг штэ тий. Одоо бас сургалтаас эхлээ тэр нь бас амар юу нөлөөлдөг баха. Тэрэн дээрээ бүр амар яд юм л штэ. Одоо өглөө ингээд хичээлдээ яваа тэнгуүтэ өдөөс хойш тэр нэг секц нь ингээд секцэндээ хуваагдаа ордог. Тэнгүүд тэрэн дээр нь ингээд айгүй сайн зааж өгд юм бэлээ. Би намрыг. Тий одоо нөгөө хоорондоо нэг ярддаг манайхан чинь чи ямар 10 жил төгссөн бэ гэдэг шиг ямар букацо байсан бэ гэж хоорондоо их ярддаг те букацо гэдэг нь тэр секц. Тэгээд би тэр тим юмны букацо байсан, тим хийдэг байсан. Ингээд яг өөрийнхөө сонирхож орсон тэр секцэндээ яваад өөрийнхөө дуртай амиг тэгээд айгүй олон жил те 10 жил байхдаа дандаа хийдэг болсон байгаа байхгүй юу. Тэгэхээр айгүй тууштай тэгэж тэр нь айгүй их одоо үндсэн одоо нэг хөдөлгөөнийг сайн хийдэг болчихвол тэгэл ерөнхийдөө сайн л болно гэсэн үг шүү дээ тий. Тэгээд тэр тий хөдөлмөрч гэхээр одоо нэг юм ажил хийхдээ ерөөсөө цааргалтгүй ч юм уу тий нэг юм ямар өглөө эрт юм бэ ямар орой юм бэ гэж ерөөсөө цааргалтгүй ерөөсөө нэг хоол идэхтэй нийжил нэг амьдралынх нь нэг хэсэг болцсон ажил хийх гэдэг нь тий. Үнэн яг зөв. За Эгийн хувьд одоо Япончуудтай ер нь ямар хөө харилцаатай байдаг вэ? Хүмүүстэй Япон хүмүүстэй ингээд харилцаад ер нь хэр байдаг вэ? Миний хувьд болохоор яг ажлын хүмүүстэйгээ яаж харьцах уу? Тэгээд private-ээр найз нөхөдтэйгөө яаж харьцах уу? Тэрүүгээрээ ерөнхийдөө нэг хуваадаг гэх юм уу? Тэгээд ажлын хүмүүстэйгээ болохоор ерөнхийдөө жоохон бусад ажилтнуудынхаа барьдаг шиг тийм занжин шугамыг барьж харьцахыг боддог. Тэгээ одоо саяны миний хэлсэн одоо бүр зөндөө олон жил таньдаг гэсэн хүнтэйгээ би одоо жишээлбэл нэг компанид ингээд ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр бид хоёр ингээд хамаг юмнуудаа ингээд мэдгчсэн. Одоо хамаг юмнуудаа мэдгч байх. Одоо жишээлбэл манай ээжийг мэднэ, би тэдний ээжийг мэднэ ч юм уу. Тийм мөртлөө ажил дээр бид хоёр тэрийг нэг одоо ил гаргаал
яриад байдгүй. Одоо нөгөө хувийнхны мэдэх юмнуудаа мэдэх ч гэсэн тэрийгэ гадуур ажлаас гадуур нэг юм байна ийшээ очиж үзэхөө гэх тэр нь ажлаас битээр хамаагүй болоод явчихж байгаа штэ тий. Тэгэхээр тэр үедээ тиймэрхүү юм ярих ч юм уу. Ажил дээр ерөөсөө тийм хувийн юм гаргаж ирж ярьдаггүй. Зөвхөн ажлаа ярьдаг тиймэрхүү байдаг. Тэгээ найз нөхөдтэйгөө болвол ерөөсөө яг л Монгол найзуудтайгаа ямар эдэг тэднэр шигээл байдаг баха. Ер нь энэ Япон хэмжин тийм, энэ Монгол хэмжин тийм ч гэдэг юм уу тэгж нэг яадаггүй. Одоо Японы зохиотуудтайгаа л яг л Монголны зохиотуудтайгаа ярьдаг шиг юм ярина. Тэгээ тийм байдаг. Тийм хаа. Тийм чиний хувьд? Гэхдээ миний хувьд болохоор яг Японд ярьсахдаа бас нэг жоохон Монгол хүн гэсэн зүгээс биш. Яг л тийм нэг Япончууд битэйгээ яаж харьцдаг вэ? Тэгж л харьцаад байдаг юм шиг санагдсан. Тэр нь тэгж харьцсан дээр гэж бодоод уу аль эсвэл зүгээр цаанаасаа чи тэгж харьцаад байдаг. Тий, одоо магадгүй ингээд хитрхи одоо яг ингээд Монгол хүмүүстэйгээ харилцдаг шиг ингээд амар монголчууд амар дотно шүү дээ тий ингээд юу гэдэг нь одоо гів гинтхэн одоо чил за маргааш одоо тийшээ явах ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү юм момыг бол ерөөсөө яадаггүй ингээд хийдэггүй гэх юм уу. Тийм яг л ингээд Япончууд хоорондоо яаж харилцдаг вэ? Яг л тэр үеийнхэн дагуу л харилцахыг хичээдэг гэх юм уу. Магадгүй анхандаа бол яг монголоороос тэгж харилцдаг байсан байж магадгүй. Тэгэнгүүт нөгөө нэг надад ирсэн хариулт нь болохоор надад ч амар юу байна ч гэдэг юм уу те гинт байна ч гэдэг юм уу. Эсвэл ингээд одоо хидэд удаа магадгүй одоо тийм чадахгүй болохгүй ч гэдэг юм уу. Тиймэр дөө сөрөг хариулт аваад тэгээ тэрнээс нь тэр нь надад ингээд за Япончуудтай ингэж одоо Монгол одоо найзуудтайгаа ч юм уу тийм Монгол хүмүүстэй харьцдаг шигээ харьцаж болохгүй байна гэсэн нэг тийм нэг ойлголт тогтооцсон юм шиг ба. Тэгээд тийм болохоор тийм би бол яг тэгэл дотроо яг одоо тэр Япон гэртэйгээ ярихдаа ч гэсэндээ за энийг бол хэлээ энийг бол арай хэлж болохгүй хэлээд юм байна ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр ингээд хэлж мэлчих юм бол санаа маань зовчихсон. Яг үнэн тийм. Яг үнэн нэрээ тийм байдаг шүү. Одоо ингээд Япончууд чинь зүгээр нэг юмыг ингээд одоо хэлтгүү те. Тэнгүү заавал нөгөө хариулт реакшн энэ хүн надаас хүлээж байгаа бодлоод надад хэлж ийна гэж ойлгодог учраас бид нар ч яг үнэн тийм биш шүү. Би бас нэрээ тэгдэг гэж магадгүй юм байна. Энийг ингээд хэлчих юм бол за би одоо яах вэ? Яаж чам туслах уу ч юм уу яах вэ ихүүгээ заавал нэг юм ингээ хэлэх гээд идэг. Үйлдэл ч юм уу хийх гээд идэг. Тийм. Яг зөв. Тийм. Тэгэхээр тэрийг бас жоохон барьдаг юм уу? Тийм байна. За нийгэм дээр болохоор чамд юу байна? Нийгэм дээр за тэгээд хоёлаа бараг тустай гах туу аюулгүй гэж байна. За нэг жоохон нэгээр наваа ярд юм уу? Ярмаар юм амар их байна. Тэ аюулгүй гэдэг дээр бол үнэхээр одоо жишээлбэл шөнийн 2-3 цагт ч би гав ганцаараа эмэгтэй хүн алхаж байхаас би ерөөсөө огт айдаггүй. Тийм тэгээд одоо ингээл гэртээ ганцаараа ингээл олон жил ингээм амьдарч ийн ерөөсөө хинээс ч айдаггүй гэтээ хаалга энэ төр одоо тий яг энийг даа зүгээр хинээс ч айдаггүй хинээс айхгүй бүр төмөр эмэгтэй болоод байна уу? Харин тийм ээ бүр ингээ сүултээ нөгөө юмнаас айдахгүй дархлаагаа тий алдчих гэж бодоод ямар ч ерөөсөө юунаас ч айхгүй юм айдс айхгүй. Гэхдээ энэ хувь хүний бас юу онцлог байд юм шиг зарим хүн ганцаараа авахаас айдаг, харахуугаас айдаг, юунаас айдаг юм байгаа шүү дээ. Би болохоор зүгээр л айдаггүй. Тэгээ угаасаа аюул нэг ирдгүү. Гэхдээ Японд нөгөө янз бүрийн хэрэг мэдээж гардаг л та хүмүүс мэднэ те. Тэгэхээр айж тодорхой хэмжээгээр одоо нэг сонор сэрэмжтэй байх мэдээж хэрэгтэй. Гэхдээ одоо хоёлаа өмнөх юун дээрээ метро энэ төр дотор юм сонингач хүмүүс айдаг энэ төр гэж ярьжсэн шүү дээ. Тэгэл тэр хүмүүс нь одоо нөгөө үнэхээр гаж хүний биед хүрдэг хүмүүсээс бусдаар одоо шилбэл нэг юм сэтгцийн жоохон асуудалтай өвчтөй энэ төр хүмүүс эдэн шүү дээ. Тэд нэр ингээд хүний биед халтдаггүй те. Одоо тэгэхээр тий хүнд хоргүй тэгэхээр ерөөсөө нэг амар айгаал тэгэл согтөө мөхтөө хүн байлаа гэхэд хүний хүй хай гээл тэгээд тахгүй үнэхээр гаж дандаа л хүн биш болвол хизээч хүний биед одоо хүрхгүй те
монголчин бол тэгэл хэцүү штэ. Тэр хэвээрэл байгаа юм шиг л эмэгтэй хүний би зүгээр тийм өвчтөй солиотой биш юм шиг мөртлөө хүний биед ингээд хамаагүй охтуудын биед хурдаг мурдаг тийм хүмүүс зөндөл хийдэг. Одоо хүртэл хэвээрэл юм шиг лээ. Тийм одоо нөгөө айдас бол ерөөсөө огт байхгүй. Хин хаанаас гарч ирээд намайг яачих бол ийчих бол гэсэн айдас ерөөсөө байхгүй. Тэр нь амар гоё идэг. Зөв. Санал нийлж байна. Чиний ихнийх болохоор байна штэ тий. Үннээр явбал өхөр тэргээр толоог үтсэн гинэ. За наачин бас байгаа. Тий. Энэ болохоор ингээд ямар ч тийм ар өөрийн хаалга гэж байдаггүй. Яг үнэ. Тий. Тэгэл яг л ингээд хийх ёстой юм аа яс ингээ хийгээ явж байгаа юм бол одоо өөрийнхөө хүссэн одоо зүйлдээ хүрэх болно. Гэхдээ тэр нь болохоор яг л одоо нэг өдрийн дотор мэдээж тэгчихгүй. Маш ингээд удаанаар тэгээд яг ингээд өдрийн чинь тэр одоо хийж байгаа зүйл чинь ингээд хоримтлагцаар агаад том зүйлд хүрэгддэг тий. Тэгээд одоо жишээлбэл юу гэдэг оюутнууд энэ төр үнэхээр ингээд сайн сураад байх юм бол одоо тэтгэлэг энэ төр амар авах боломжтой байдаг. Тэгэнгүүт одоо жишээлбэл өөр газрууд одоо сайн мэдгүй л юм л да. Тэнд болохоор ингээд яадаг чинь те хин нэгэн эрх мэтгэлтэй хүнийх нь хүүхэд нь болохоор тэтгэлэг авдаг ч юм уу те. Тиймэрхүү юм энэ төр бол ерөөсөө байдаггүй. Тийм. Тэгэхээр яг ингээд амар үнэхээр ингээд өөрөө шудраг тэгээ яг ингээд зөв байх юм бол яг тэр шангаа амар сайн үнэлүүлж чаддаг. Яг оноо би бас тэгжсэн байна. Дүрм журм нь тодорхой дүрмээрээ л бол юуг хийх боломжтой танил тал хэрэггүй гэжсэн байна. Тийм. Монголд ч юм бол танил тал мал байхгүй бол ер нь тэгэл юм ажил хөөцөлдөг тэн таньдаг хүн байна уу, энэ таньдаг хүн байна уу гэдгээс ер нь эхэлдэг шүү дээ. Тэгэхээр Японд бол за тэрийг яад юм бол гээл интернетээс хайгаал тэнгүүд бүх мэдээлэл нь тодорхой байж гэн. Тэгэл окей ингээд ингэчих юм байна. Жишээлбэл Монгол хүн Японд нэг компани нээж бизнес эхлүүлье гэх юм бол за одоо яаж компани бүртгүүлэх үү? Гадаад хүн байвал юу хэрэгтэй? Компанийнхаа визийг одоо виз авал яах вэ? Авахгүй бол яах вэ? Тэгэл за энэ үйлчилгээ хийхий тусгай зөвшөөрлийг яаж авах вэ? Тэхүү ингэхүү гэл бүх юм тодорхой бүр яг тэрнийхээ дагуу байх болохоор тийм ер нь тийм эрх чөлөөтэй гэх юм уу одоо дүрм журм дотор эрх чөлөөтэй байж чадна. Юулал юу хийж чадах учраас тий. Тэгээд яг тийм авилгал хэл ахуул юм байхгүй. Тэгээд бас энэтэй давхар нэг төрийн албан агч нар нь ажиллаа бас үнэхээр одоо хүнийг ялгалгүйгээр аягүй сайн хийж чаддаг. Яг л ажиллаа яс хийдэг. Аягүй мундаг. Ингээл яг асуусан юмд яг яс хариулдаг. Тэгээд одоо ямар нэгэн те одоо хээл ахуулч гэдэг юм уу тийм байхгүйгээр бүр ингээд амар сайн бүр ингээд хүнийхээ ард иргэдийн төлөө баг урд нь очиж баг өвдгөлж сөгдөж сууж байгаа л тайлбарлаж өгөөл тэр нь бас амар таалагддаг. За чиний дараагийнх юу вэ? За миний дараагийнх болохоор цэвэрхэн гинэ. Тийм цэвэрхэн бол баг дэлхийн хамгийн цэвэрхэн газар хаа бараг тий нэг олон газар руу явж үзээгүй л дээ. Гэхдээ хүмүүс айгүй тэгж хилдгийг одоо харах юм бол тий хаанч одоо байсан хувцас гутлын бараг улан шороолохгүй хувцас ерөөсө бохор алахгүй тэгэл цагаан кедмэд бүр хэдэн сар жил өмсөөл тэгэл цэвэрхнээрээ байна. Метронд одоо тэр хүмүүсийн хувцас центр нь маш цэвэрхэн бохор орчин байх гэдэг чинь хүнд тийм мэддэхгүйгээр бас жоох амар стресс өгд юм билээ. Зүгээр л нэг юмд хөрөхтөдөд ингээл тэгээ штэ. Бүх хувцас хаарлалал шороолол тэгэхээр ч бас амар хэцүү юм лээ. Тийм. Ингээл зүгээр таксинд ингээд сууя гэхэд л ингээд таксины одоо тэр бүрээс нь суудлынх нь бүрээс нь айгу муухай хам бол ингээл одоо миний гадуур хувцас ч гэсэн бохор ингээл муухай болол те давхар тэгэл нөө таксин одоо жишээл ингээд амар муухай тамхины ч юм уу те үнэртэй хам бол бас тэр үнэрчин ингээд хувцсан чинь ингээд штэ. Тэгэхээр тиймэрхүү юм интерьерээс байхгүй гэхээр тэгэхээр угаасаа яг стресс тэндээс авч л байгаа байхгүй те. Харин зөв. Яг орчин нь хоос шороо багтаа орчин болохоор бас тийм л ахaltaа. Гэхдээ хүмүүс нь бас дээрээс нь цэвэрлэгээ эднээс аягуусаа хийдэг. Тий нөгөө юуны метроны эднэрийн юуны бариулыг ингээд харцаад байдаг. Интернетээр яваад байдаг шүү дээ. Тэр бүр яг үнэн тий энэ тэнд хүмүүс ингээд бариулыг цэвэрлээд харцаад тэгээд байж идэг. Тэгээд албан байгууллагууд ч гэсэндээ өглөө ирээд заавал өөрийнхөө тэр ойр орчмыг заавал цэвэрлэх хэрэгтэй. Тэгээд тэнд нь хэрэг хог мог навчинтар унтсан цасмаас орсон байх юм бол тэр яг өөрийнхөө тэр уртлын хэсгийг бүгдээрээ цэвэрлдэг. Тэгээд бүр зарим нь ингээд харж байхад ингээд шоодогтод угааж идэг тий. Тэгээд одоо нөгөө
одоо тийм цэвэрлэгч гэсэн мэдээж том энэ дэр офс центр тийм байгалах л та. Гэхдээ тийм хүмүүс нэг өөрсдийнхөө эргэн тойрны юм цэвэрлэхээс ерөөсөө тийм юу ядаггүй. Төвшөөдгүй тэр нь тийм албан тушаал дээр доор юм хүм байхгүй. Миний өмнөх ажил ингээд 10 давхар барилга байсан. Зөвхөн манай одоо ингээд миний ажил тэнгууд ингээд 0-ыг ингээд угаах хэрэг гарч байгаа байхгүй. Бид нар нөгөө бүр шинэ барилга барьсан. Тэгээд цэвэрлэгээний компани эднэр олох гээд арай нөгөө хугацаанд юу амжихгүй ч байдлуудаа нэг юм өөрсдөө цэвэрлэх хэрэг гараад тэнгууд манай тэгэл нөгөө офисын дарга марга ингээл бүгдээрээ хуваагдал хуваар гаргаад тэгэл өөрсдөө ингээд 0 юм аагаад гэсэн шүү дээ. Тэрэнд ерөөсөө хинч одоо нэг дургуутсаж яах юм ерөөсөө байхгүй. Тийм тэгээ одоо манай одоогийн компанид л айгуу тийм жижигхэн офис болохоор манай тийм цэвэрлдэг юм байхгүй. Тэгэл өөрсдөө юмаа цэвэрлээл тэгэл бийждэг. Тийм тий. Өөр газар бол баг тэгэж дээрэс нь хүмүүс нь ингээд бас юмдаа хандахдаа айгу цэвэрхэн ханддаг, цэвэрч ханддаг. Ингээд хэрвээ муухай болгоцсон бол тэрийг ингээд өөрөө баг л заавал ингээд цэвэрлээл гардаг. Яг үнэн тий. Тэгээ одоо гадуур хоолны газруудад бас нөгөө зөөгч эднэрийн одоо нөгөө юу ба оронтой өгдөглээ ажлын хүч багасаад байгаа болохоор өөртөө үйлчлэх хоолны газар Японд амар их болж байгаа ш. Тэгэл бүгдээрээ цэвэрхэн гардаг өөрийнхөө босонгуудаа тэр нөгөө ширээний алчуурыг өөр газраас авчраад ширээг арччаал буцаад ширээний алчуурыг нь буцаас тавиал явдаг ч юм уу тийм өөртөө яг юмыг анхных нь байдал яг байлгадаг тий. Тэгэхээр цэвэрхэн байдал бас өөртөө ч цэвэрхэн байхад өөртөө ч өөрсдийн хүч амар хэрэгтэй. Японд ч бүр юу яд штэ багаас нь цэцэрлэгт байгаа хүмүүс нь ингээд юу гаргаад жижүүр гаргаад тэгээ ингээд цэвэрлэгээ гэдэм билээ штэ 2-2-ороо болоод ингээд тэр одоо хог могоо шүүрч мөртэй тэгэл баг дунд ахлах сургууль нь бас цэвэрлэгч авахгүй сургууль нь тийм ингээд хүүхдүүд нь бүгдээрээ ингээд ээлжээр ингээд цэвэрлэгээ хийдэг гэсэн. Тэр нь бас ингээд яг том болоод угаасаа тийм нэг ингээд өөрийнхөө хэрэгэлсэн юмыг ингээд цэвэрлчихэд ямар ч асуудалгүй л болчтой баг тийм. Өөрийнхөө бохирдуулсан ямыг өөрөө цэвэрлэх ёстой гэд тий. Хүний юмыг цэвэрлэх бас өөрийнхөө ямыг өөрөө цэвэрлэх нь одоо бүр энгийн зүйл, мэдээжийн зүйл гэсэн юм толгоонд нь бараг суцсан мэддэг тий. Миний дараагийнх бас яг саяных цэвэрхэн гэдэгтэй адилхан л юм байна. Ер нь ингээд амьдралын төвшин бүгд ижил стандарттай. Тийм болохоор газар очсон ингээ яг алтан дундаж байдаг гэх юм уу. Мэдээж тэр дунд тийм одоо яг амар ингээ баян хүмүүс ч юм уу арай жоохон амьдралын төвшин доогор хүмүүс энэ төр байгаа. Гэхдээ ер нь ингээд нэгэн жигд хэвийн байдаг. Тэр нь тэгээд амар юу гэх нэг бодлын бас амар байдаг. Ингээд одоо Монгол энэ чинь бол ингээд нэг баян бол амар баян ингээд баян ядуугийн ингээд хоорондын зөрүү нь амар том байдаг шүү дээ. Тэнгүүд Японд болохоор ерөнхийдөө л дундаж яг өгтөд тасарсан хүмүүс мэдээж баян хүмүүс байгаа. Гэхдээ ерөнхийдөө 70-80% нь дундаж байгаа тий. Бүр ядуу хүмүүс мэдээж байгаа, гудамжны хүмүүс ч гэсэн байдаг. Бүр тасархаа баян хүмүүс мэдээж байгаа. Гэхдээ ихэнх хувь нь яг дундаж байдаг шүү. Тэр нь тэгээд амар л юм шиг санагддаг надад. Амар тий. Бүгдээрээ нэг юм дундаж тэгээ ерөөсөө ингээд хүнээс мөнгө зээлэх гэсэн ойлголт байдаггүй тий. Тэр бүр ингээд хүнээс зээлэх гэвэл ингээд энэ хүн бүр үнэхээр амьдрал нь хэцүү байгаа юм байна. Яана гэж баг өмнөөс нь бодохоор бүр би компанийнхаа нэг хүнээс мөнгө зээлээч гэвэл баг компаниар нь л яриа гараад яана энэ яг чи одоо зүгээр болов уу гэх. Тий. Тэгэхээр яг дундаж бүгдээрээ яг юмаа болгоол тийм хэрэггүй зарлага ерөөсөө гарахгүй яг өөрсдийнхөө орлогынхоо хэмжээнд яг боломжийн яг тэгэл тооцоотой амьдардаг тийм. Яг зөв сая гівэн тань санчлаа. Юу амар мундаг юмыг яг хүн дээр л орох юм байна л да. Амар мундаг юмыг төлөвлөдөг. Тэгээд бас яг оноо тийм хэрэггүй бас тийм зарлага гэх юм уу одоо шууд ингээл дэлгүүр явж байгаа л нэг амар гоё юм бахан бол үнэтэй юм байсан ч гэсэн өө энийг авчиг гэл амар сэтгэл хөдлөлөөрөө юмд ханддаггүй. Нэг юм амар ахын бол баг тэрийг ингээд амар юу гэх за энийг 12 сарын бонусаар авъя ч гэдэг юм уу бүр ингээд амар ингээд төлөвлөж авдаг. Тийм тэгээд төлөвлөгөөтэй амьдардаг. Тэгээд мөнгө бас амар сайн хурааж чаддаг. Энэс амар мундаг ер нь амар авууштай чанар гэж боддог Японоос. За миний дараагийнх нь эрүүл мэндийн тогтолцоонд супер гэж хэлсэн байна.
Тийм имлэг Тэгэхээр бол үнэхээр тийм юм. зарим би нэг одоо юун дээр Японд ах одоо ээжүүдийн групп жилөө тэр мэрийг хараад хахад ингээд Японы тэр юуг амар муулаад жоохон айгу муу хэл ам хэлтэй гэдэм билээ. Ингээд Япон ерөнхийдөө юу штэ ингээд имлэгт чи үзүүлэнгүүд ингээд за зүгээр өөрөөрөө одоо бас дархлаачаа ингээд идгэнж гэдэг юм уу те. Тэгээ зүгээр нэг өвчин амдах юм ч юм уу аль эсвэл нэг юуны ч юм те ингээд зүгээр аргацаах юм өгчөөд ингээд хоолоо сайн ид амар унд гэдэг үздэг гинэ. Тэнгүүд миний бодлоор Монгол энэ төр болохоор ингээл амар онш бичиж өгөөл тэрэн дээр нь ингээл имчилгээ хийгээл имлэг төвлөрөл амар антибиотикоороос ингээл амар имчилдэг штэ тий. Тэнгүүд тэрний ялгаа бас байдаг юм шиг байна. Гэхдээ хүн энэ хоёрын алийг нь авах уу одоо аль имчилгээнд таалагдчихна гэдэг нь бас амар чухал ах. Эгийг болохоор угаасаа нөгөө нэг юм уух дурггүй жоохон ингээд байгалаар нь өөрөө юугаар имжлэх тийм юутэй штэ тий. Тийм. Надад бол тэр нь зөв санагддаг. Одоо жишээлбэл биенийхээ халууныг тэд хоног хэмжээд ирс гэдэг юм уу те. Дээр би нэг имлэг орсон чинь өдөрт уух юм а яг ингээд нарийн хэмжээ тэгээд ингээд ажиглц гэдэг юм уу те. Тэгэл яг заримдаа бүр ингээд жоох уур өрөх үе байдаг л та нэг олигтой ингээд үзээд өгчихгүй ягаад өгчихгүй гэсэн юм байдаг. Тэгэл ихэнхдээ наач стресс 50 бай амьдралын хэмнэлээ одоо зөв байлга гээл тэр нь гэхдээ үнэн угаасаа. Тэгэл бид нар тийм ингээд хурдан эмзэлчмээр хурдан одоо нэг шалтгааныг нь олохгүй зүгээр өвчнийг нь шинж тэмдгийг нь дарсмаар байгаа болохоор бид нар ингээд өвдөхийнхөө эрхэнц гэдэг юм уу нэг ингээд яах гад идэг. Тэгэхээр эмчнэр нь болохоор нөгөө цаад шалтгааныг нь ингээд олж юу яах гад идэг нь бол үнэн байх. Тэгээд миний эрүүл мэндийн яг эмчилгээний тал дээр бас жоохон бас бүр 100% сэтгэл хангалуун уу гэвэл бас тийм биш миний хувьд. Гэхдээ эрүүл мэндийн нөгөө тогтолцоо нь тийм сайн тийм. Тэгээд ямар нэг юм болонгууд тэгээд эмнэлэг ороод ерөөсөө тэгэл маш бага мөнгөөр 30%-ийг нь төлнө. Тэгээд цаанаа одоо 70%-ийг нь улсаас дааж өгч байгаа. Тэгээд эмээс ч гэсэн авна. Тэгээд эм нь маш тийм зөөлөн одоо юу байдаг те одоо хүний одоо хор бахтай гэх юм уу юм шиг санагддаг угаасаа заримдаа ингэж өгсөн юм нүүлцэлтгүүлтэй ёо энэ нүүлцэлгүй ингэж бодвол тэгэхээр айгу тэр хэмжээгээр зөөлөн байна л гэсэн үг л те. Тэгээд дээрэс нь одоо нөгөө бүр маш өндөр үнэтэй хагалгаа ч юм уу эмчилгээ хийх шаардлагатай үед тэрийг дахиад бүр 70%-аас илүү одоо 50,000 yen-ээс хэвтрүүлэхгүй гээд бүр нөгөө тогтцоо байдаг. Тэр бүр үнэхээр гайхалтай. Тэрийг зүгээр нэг юм оюутан гадаадаас ирсэн дөнгөж ирсэн эрүүл мэндийн Японы эрүүл мэндийн даатгалд хамрагдсан л бол одоо хэдэн 100 сая долларын эмчилгээг авах шаардлагатай боллоо гэхэд тэрийг улсаас төлнө. Японд ирээд 2 сар болсон байсан ч хамаахгүй. Тэгэхээр тэр бол үнэхээр гайхалтай багахгүй тий. Хятадууд энэ төр нөгөө нэг тэрийг авах гэж бас ингээд тэрийг мэдсэн тий. Одоо өөр улсын хүмүүс тэгж одоо оюутан болж ч юм уу тэгж ирдэг гэсэн. Тэгэхээр тий одоо нөө манайхан ч тэгж өвчин таслаа тэгж хор тавдар таслаа гэж хандив тасламж гуугаад байдаг чинь ерөөсөө тэг шаардлагагүй улсаас ингээд төлөөд өгчдөг гэсэн үг баггүй те. Тэгэхээр хизээч тэгж тийм дааж давшгүй одоо эмчилгээний төлбөрт бол унахгүй гэж бараг ойлгоход болно те. Ямар ч тэр өвчин нь идэхүүг үйл эмчилгээг авах уу юу л байна уу гэхээс эмчлэгдэх болол тэр нэг мөнгөний хувьд бол нэг тэгтлээ их асуудал болоод тахгүй. Тийм. Дарамт болоод тахгүй. Нэг байна. Тогтолцоо нь бол үнэхээр сайн. Бүр ингээд нийгмийн халамж бол үнэхээр сайн. Гэхдээ яг эмчил надад ч гэсэн гэхдээ Японы тэр авж байгаа арга хэмжээ нь бол яг дэжгүй санагддаг. Гэхдээ ингээд бас жоохон ингээд аргацаагаад идэг гэх юм уу. Үнэхээр ингээд өөрөө л яг ингээд амар сайн хүчтэй хэлээд те би яг энийг бүр яг ингэж имчилмээр байна. Одоо би бүр ингэж өвдөөд байна ч гэдэг юм уу. Тэрийг амар сайн эмчтэй бүр аюу сайн ойлгуулахгүй бол ер нь бол Япон эмчнэр бол тэгэл за юу наад имээ уугаад тэгээд нэг болохгүй бол дахиад 2-7 хоногийн дараа ирээрэй л гэдэг те. Ерөнхийдөө жоохон аргацаах маягаар яг өөртөө найдаад явуулцдаг. Тийм болохоор бүр ингээд сайн эмнэлгийг сайн судалж агаад очоох аль эсвэл өөрийнхөө шинж тэмдгийг бүр амар ингээд жоохон юу гэдэг лээ давуулж тийм юм уу тийм бүр ингээд баашилж бүр амар нэмж хүчтэйгээр ингэж хэлэх аль эсвэл бүр нөгөө том эмнэлгүүд нөгөө заавал ерөнхийдөө том эмнэлгүүд рүү нэг шууд очиж болтгоо дандаа жижиг клиникээр дамждаг ч гэсэн
тийм шууд авдаг, хүлээж авдаг том эмнэлгүүд бас байдаг. Тэгээд тийм эмнэлгүүд рүү очих юм нэг жоохон судалгаа юм хэрэгтэй тий. Тийм. Гэхдээ бас энэ саяхан би нэг Монголд Японд яжгаад тэгээ гэр бүлээрээ жагаад Монгол руу гэр бүлээрээ буцаад тэгээ Монголд 2 сар болчоод буцаа Японд руу ирсэн гэсэн. Тийм нэг эмэгтэй подкастыг сонсчихсан. Тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь ингээд Японд бол ерөнхийдөө хүүхдэд одоо яг тэр хідэн килограмм жинтэй байна тий одоо ямар онцтой байна гэдгийг харж агаад тэр одоо хүн хүнд нь тохирсон эмийг нь тэр эмийг чинь ингээд найруулж өгдөг. Тэгэнгүүт Монголд болохоор очиод ингээд ханаа түрээд эмнэлэг дээр очсон чинь шууд амар хүчтэй антибиотик харин шууд эмнэлэг төвлөөл тэнгүүтлээ шууд том хүний доозоор өгдөг тэр нөгөө нэг эм тэр антибиотик чинь шууд юундэ хүүхдтэй юу ачих надаа тэгээ 4-1-ээр нөхчөөрэй гэж мэгэл шууд амар одоо юу тэр хүүхдийг одоо яг 4-1 уугаад тэрэнд нь тохирох юм уу үгүй байна уу гэдэг тэр хэл мэлийг нь ч ерөөсө хараагүй нас масыг нь юу сайн ажиглаагүй тийм мэжээж ингээд шууд ингээд амар антибиотикаар ингээд зодоод исэн гэсэн. Тэгээд тэр нь таалагдаагүй тэгээд буцаад Японд хүүхдэдээ бодоод ингээд ирсэн гэсэн. Тэгэхээр яг энэ Японы яг энэ юм нь болохоор бас сайн зүйл байгаа. Гэхдээ бас яг одоо шууд ингээд үртэн хүсэж байгаа хүмүүст бол жоохон дутуу дулмаг санагдчихэж магадгүй юм тий. Нөгөө бид дээр өмнөх дугаар дээр ярьжсэн удаан гэж хэлжсэн юу. Бас эмнэлгийн юм дээр бас харагддаг нэг тийм ер нь жоохон гэтээ эмчнэр нэг юмыг хүн дээр хүлээж авч нэг тоодгүй нэг тийм бэ. Тэгтээ дандаа тийм харсаар агаад. Тэг бидний хувьд бол жоохон ингээд санаа зовхоор юм байгаа шүү дээ. Тийм болохоор тийм эмнэлгээ өөрсдөө жоохон эмнэлгээ сайн болох эмчээ болон эмнэлгээ тэрнээсээ яг юмаа олж чадах юм бол сайн юу бол зөндөө байгаа тийм. Одоо нөгөө шүдний эмнэлгээр бас тэгдэж штэ монголчууд бас гахаад юу вэ энэ одоо бараг нэг шүд ламбдах гэж ингээд 4-5 удаа ирж ийн гээл тий. Нэг удаа очингууд нь бараг нэг 15 минут нэг юм төрхчээл явуулцдаг тий. Тэгээл ингээд мөнгө аваад идэг. Тиймэрхүү бас юу эмнэлгүүд бас байгаа байгаа. Тийм тий худлаа муу эмнэлгүүд зөндөө байгаа. Яг тэр шүдний эмнэлэг бол үнэхээр сайн судлах хэрэгтэй. Тэгвэл монголчууд шууд тэр доор нь ломбдод өгч штэ тий. Тийм. Гэхдээ нөгөө тэр дор нь ломбддаг. Гэхдээ би нөгөө Монголд сайн гэж бодоод Монголд нэг нодлон нөгөө байж авах хугацаанд нөгөө Монголд байж авах хугацаанд эмнэлэг орж таарад исэн чинь бас жоохон муу исэн. Тэгэхээр нэг монголчин стандарт жоохон хэцүү шүү дээ тий. Тийм. Тэгээд ирээд өөрийнхөө эмнэлэгт очсон чинь Монголын эмч чинь би нэг угаасаа хэлж байгаа юм чинь Монгол өвдөө тэгээд ингээд гисэн чинь Монголын эмч жоохон тиймэрхүү хийжээ гэж одоо дандаа очдог. Эмч тэгээдсэн. За миний дараах болохоор штэ хямд үнээр сайн үйлчилгээ авах боломжтой гэж утсан байна. Энэ яг Америкт байгаа хүний үгүй да. Монгол утсан хүмүүс бас тэгээд юм л штэ Японыг ямар хямдхан юм. Тэгээд ямар гоё үйлчилгээтэй ингээ тэгээд юм лээ. Тэгэхээр тийм хямдхан үйлчилгээ нь амар хямдхан, хоол нь амар хямдхан, тийм мөртөндөө амар сайн. Ингээд айгу амттай тийм гоё тийм хоолыг ч юм уу тий үйлчлэгээр ч юм уу дэжгүй боломжийн үнээр авах боломжтой. Тэгэхээр энэ баг ер нь Япон ер нь энэ тал дээр бас амар сайн бахайг нь үйлчлэгээний салбарт би бас үйлчлэгээний хаан гэж бичсэн байна хамгийн сүүлийнх нь. Үйлчлэгээ бол үнэхээр сайтай. Яг хэрэглэгч бол хаан гэдгийг бол үнэхээр яг хэрэгжүүлдэг орн тий. Тий. Одоо бид тэр нөгөө өмнөх дугаар дээр ярьсан үйлчилгээний хүн одоо жишээлбэл нөгөө яг ингэ сэтгэлээрээ ядгүй ч юм уу тий тэр нь бол зүгээр 100 сайн юмны нэг муу тал нь. Угаасаа бусад тал дээр л үйлчилгээ бүр угаасаа бүр ингэж төгсөрсөн. Тэгээд өмнөх ярьсныгаа жоохон үгүйсгэж ээж магадгүй. Гэхдээ үнэхээр энэ хүнд юм хэрэгтэй байна гэсэн ямиг бас ингэж юу яаж бас өгдөг. Тий мэдэрч өгдөг. Тэгээд өнөөдөр гадаа бороотой худалдаж авсан юмны чин гадуур гялгаруут өглөх уу ч юм уу тий. Мэдгүй бүх юмн дээр ингээд бүр ингээд төгс үйлчилгээ авсаар агаад ингээд бүр ингээд сурцсан муузаан сурцсан байдаг. Тэгэл нэг жоохон онцгой юм гарангууд бүр ингээд муузаан сурцсан. Энэ яагаад ингэхгүй байгаа ингээд барыг ингээд бодоол тий. Тийм тэр үйлчлэгээний стандарт нь бол үнэхээр сайн. Тэгээ хүмүүсээ ч гэсэн бүр амар сайн сургадаг. Одоо тэр нэг одоо хүнтэй яаж харилцах уу гэдэг юм уу те энэ одоо хүнийг ийм асуух юм бол ингэж хариу баримж гэдэг юм уу тэрийг нь бүр ингээд ийм гарын авлах шиг юм үйлчлэгийн салбарынхаа хүмүүс байдаг. Тэгээ тэрийг нь ингээд өөрөө ягштал аягүй сайн
юу адаг юм шиг сургадаг юм шиг санагдсан. Тийм тэгээ нөгөө үйлчлүүлэгч хаан гэд хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр үйлчлүүлж байгаа хүн нь ч гэсэн үйлчилгээний ажилтнаа айгу зөв ханддаг, хүндэтгэлтэй энэ үйлчилгээний хүн хэмжин гэсэн байдалтай биш. Өөрөө яамаар байгаагаа яг тодорхой хэлнэ. Зүгээр л нэг юм бүдэг бадаг юм хэлжээл амар дээд зэрэглэлийн үйлчилгээ авах гээд авахгүй. Өөрөө яг тий одоо нөгөө бас нөгөө уучлаарай эднэр гэдгээ хүмүүс үйлчлэгээний үндэ маш хүндэтгэлтэй хандж агаад одоо жишээлбэл нэг газар руу ингээл нөгөө утас руу залгаал тэр бол тэдэг дар гэж тэгсэн мэдэг штэ. Тэгэх юм бол мэдгүй нэг юм дарчаал уучлаарай би буруу ч яж магадгүй. Гэхдээ энэ рүү ингээд дарчлаа ийм ингээд би ийм яах гэсэн юм аа. Одоо ийшээ холбоод өгөөч гэдэг юм уу те. Тэгэхгүй аль нэг газар л хамаагүй залгачаад би одоо ингэчээд хинжин болохгүй ах юм ингээл тэнгүүд цаад хүмүүс ч өөрсдийнхөө нэ шийдвэрлэж чадах юмыг чадахгүй юм чадахгүй штэ. Тийм болохоор өөрийгөө маш сайн ойлгуулж сайн үйлчлүүлэгч байж бас чаддаг. Япончууд өөрсдөө тийм. За чамд өөр юу байна? Ингээд болцсон юм шиг байна шүү. Тийм. За найзынхан сүүлийнх нь болохоор аялах юм үзэх газрууд ихтэй гэсэн байна. Яг үнэ хамгийн чухал юм аа. Тийм. Тийм бүр ингээд амар нэг жижигхэн нэг хөдөөний тасганд очисон ч гэсэндээ энэ манай одоо 500 жилийн өмнөөс хийж байгаа юу сая савс байна гэж гаргаад ирдэг тий. Нэг бол ингээд бүр үзэж харах юм дуусахгүй тэгэл амар ингээд тэгэл одоо тэр одоо хоол молн ч гэсэндээ ингээл газар нь өөртөө гэсэн хоолтой. Тэгэл аялах тэр газрууд нь ч гэсэн амар тэнгуүтэй нэг 4 жилийн одоо 4 улирлын айгуу гоё тийм байгаль үзэсгэлэнтэй байгалуудтай. Тийм тэг хийх юм бүр үнэхээр гоё тий. Хобби. Ер нь одоо аялахад баг хамгийн гоё улсыг энэ ер нь Япон л гэж хэлмээр байна. Орсон мэл шүү. Орсон тий. Тэгээд өмнө нь жоохон нөгөө коронагийн өмнө энэ төр жоох үнэтэй тусдаг байсан бол одоо бүр нөгөө йен хямдраад унаад хамгийн хямдтай ордог болсон байгаа. Тэгээд тэгсэн мөртлөө чанар нь унаагүй. Юм нь хямдхан хэвээрээ үнэнд хямдхан хэвээрээ мөртлөө чанар нь ерөөсөө унаагүй. Тэгээд өмнө нь жоохон гадаадын жуулчдын төр баг байдаг гэсэн болохоор гадаад хүнд тасаагүй тийм юу байдаг гэсэн бол одоо сүүлийн үед ингээд айгүй их тасгаад өөрсдөө оролдоод тий гадаадын жуулчдад тасгаад ингээд байгаа. Тэгээд одоо нөгөө жуулч Японд аялах хүмүүсийн ингээл нөгөө европчуудын фейсбુક групп энэ төр ингээл яаж агаад чинь би орцсон тэгэнгүүт ингээл хүмүүс айгүй их ингээд японочууд үнэхээр тусч газар мэдэхгүй байхаар ингэж зааж өгдөг мөгдөг гэл зөөр ингийн тэ зам асуунгууд намайг бүр өөрөө тийшээ очихгүй ээжээж дагуулж өгтөлж аваач ч өгсөн гэсэн комментүүд бүр араасаа байдаг. Тийм тэгээд сая бас Австралиас манай нэг найзууд ирээд аялсан чинь би нэг ганц өдөр л уулзаж хамт явж өгсөн. Тэгээ 10 хоног өөрсдөө аялсан. Гэр бүлэрээ тэгсэн чинь ерөөсөө тийм яах юм хэцүү юм алах уу гэж өөрсдөө аялсаар байгаа. Тэгэл бацсан хүмүүс нь ямар ч тусчи юм асуухаар өөдөөс бүр японоор л яриад ах юм. Гэхдээ нөгөөх нь ерөөсөө ойлгохгүй. Гэхдээ бүр ингээд сүүлдээ Япон хэл ойлгоцож байгаа юм шиг болоод бүр ингээд нөгөө ойлгуулах гадаага сэтгэл нь бүр ингээд мэдрэгдээд ах юм гээл тэгээд. Харин тийм. Тэгэхээр ер нь Япон бол ямар ч байсан ер нь нэг удаа ер нь заашгүй ирэх хэрэгтэй орон тий. Япон руу аялаад үзсэн чинь бусад орон руу орон гологдоод болтгүй гэл хүмүүс заримдаа тэгээд идэм л шүү дээ. Солонгос эднэр бүр юу яагаад энэ таалагдхаа хэлээд эхлээд тэгж мэддэм лээ. За хоёулаа ингэсгээд дуусах уу да. Ерөнхийдөө яарсан гэж бодож байна. За тэгээд битээр та санал нэгдэх зүйл, нэгдэхгүй зүйл байх юм бол комментоор бичээрэй. Тэгээд дараагийн шинэ дугаараараа, шинэ болонгийнхаа шинэ дугаараараа уулзлаа баяртай. Баяр баяртай. Баяртай.